ингээд дугаараа хүлэн авч үзэж байгаа үзэж таа бүгдээ баярлалаа. Орсын албаны улсын одоо зах хязгаар нутгийн сониноос болгоод өмтөлөөр зүлгээр явж байна. Дугаарыг хүлэн авч үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. За энэ удаад би Волгоград нэвтрүүлгийн аяллаа журмаар, за тэр дэсөө бас найзуудтайгаа хуваараа. За драмын театрын хөндөр төвшин бид хоёр Оросын холбооны улс руу, Оросын холбооны улс руу Бурят руу явж байна. За одоо манай Монголын алдарт Тужин нарсны зам буюу Монгол ардын хувьсгал намын эхлэл, Монголын ардын хувьсгалын эхлэл одоо босын алдарт замаар явж байна. За Тужин нарс бол манай Монголын бас байгалийн үндэслэлтэй газруудын нэг. Үнэхээр сайхан байгальтай, үнэхээр сайхан цаг агаартай. За тэгээд үзэгчтэй олон сая миний нэвтрүүлгийн одоо юуг солонгосоор хийсэн аяллаа тухай үзсэн баг. За удахгүй та бүхэн би далайн аяллуудаа оруулахаар монтаж бэлтгэж байна. За бүгдээр нь гадаад улсын өмнө хүмүүсүүдээр хийсэн аяллуудыг бас бэлтгэж байгаа. За ер нь тэгээд Волгоград тэмцэлэг заавал тэр энэ чиглэл гэлгүүгээр хаа явсан газраараа сэтгүүлчийн тэмдэглэл болгож хийгээд үзэж таах хүндээ хөргөжэй гэж шийдсэн. За ингээд хилээр яаж гард юм байна, хилээр гарсан оноо яах юм байна, өрөөдөд ямар байна, эрэхүү улаауд ямар байна таах хүндээ үзүүлээ. Ингээд Монголын газар нутгаар Оросын хилээр гарахаар одоо ингээд Тужин нарсны замаар явж байгаа маа. Ингээд үзэж таах хүнд би Бурят болон Оросын холбооны улсын одоо зах хязгаар нутгийн сониноос Волгоград тэмцэлэг зүлгээр явж байна. Тужин орс хэмээх байгалийн цогцолбор газар нь Сэлэнг аймгийн Шамар Алтан Булг сумын нутагт байдаг бөгөөд гал түмрийн аюул ашиг хонжо хайгчдын гарт өртөн нөлөөс үүджээ. Сүүлийн жилүүдэд 7500 орчим га талбайд нөхөн сэргэлт хийсний үр дүнд 40-50% нь байгалийнхаа аясаар сэргэн гургажээ. Тужин орс нь байгалийн зүв тогтцоо хувьд өвөрмөц бөгөөд Сибирийн их тайгын зүүн өмнөд төгсгөл Хинтийн нурууны салбар улсын үржилэл болдгоо. Тужин орс нь тэгш тал газрын илсрэх хөрстөө нарсан ой бөгөөд игэл нарс зөнхлөн ургана. Цагтаа хүн охин аргагүй шигүү гүнд нь хээрийн эсгрээ мэдрэгддэггүй байсан гэгддэг нь энэ нарсан устж мөхөхийн ирмэгт ирсэн саяхан билээ. Тужин нарсыг экосистемийн хувьд иж бүрэн цогцлбороор нөхөн сэргэх зорилгоор 2002 онд улсын их хурлын 39-р тогтоолоор улсын хамгаалтанд авсан. Тужин нарс байгалийн цогцлбор газрын нутг нь Орхон Сэлэнгийн Бэлчир орчмын Бэсрэг нам уус Гүвэ толгод бүхий их хэр нутаг юм а. Уул толгод ухаа гүвэнүүдийнх нь хажууд нь налуу, хоорондох ам хөндийнүүд нь өргөн энд хуурай хэрийн хар хүрэн хөрс голлон тархсан байдаг аа. 86 өрөө бүлгэнэ. 5000 төгрөгийн өрөө 5000 ширхэг. Аа, ингэж.
86 рубль. Тэгэд ийм жоохон мөнгө авт юм. Бараг 2 сая шиг дүр чи. Тий, 5000 төгрөг нэ. Тэгээ. Нэг 5000 рубль нь Монгол мөнгөөр бараг 200 гэдэг юм. 202500. Тий. За, арга рубль аваад хадгалч ил их мөнгө гадгалахгүй зүгээр л юм байна те. Ийм жоохон мөнгөт болчих таамир мөнгө өгөөд. За, тэгээд цаашаа одоо хилэн зэргийн хамаг юм нэ гэдэг юм байж байгаа. Орсон хил дээр удахгүй шиг бол тэгэл гараа авчин да. За, миний тооцоо болцсон байх шээ. Тийм болцсон. За, за баярлаа. За, ийм хөө байдлаа. Цаашаа явчихин да. Хилийнхэн ямар ч өссөн бидний ажилд одоо манас түлчдийн ер нь телевизийнхний ажилд тэр тусмаа одоо аялагч хүний ажил амьдралд манай Монголын хилийнхэн бол айлч аймгийн айлч газар очсон маш сайхан. Дэд тусалт, банк тусалт. Энэ удаад бас хилийнхэн би за өрөвлөө мартчих гэж тэгсэн чи. Юу яа, болтго чи гялс яваад өрөвлөө аваа. Бид наа хашаа маш ингэ чи үүдрүү хилээ донгорхоо байлгы чи. Гялзаж яваад өрөвлөө аваад тэр гэсэн. Тэгээд өрөвлөө аваад одоо дахиад ингэ хилээрээ орч ой. За тэгээд шууд пост бол нэгэд нэгэд. Баглаа явчихлаа ах. За ингээд цаашгаа гарахтаа зэрэг манай дутифри ажиллаж байна. За, хил дээр байж байгаа энэ Монголын Монголоос Орос руу гарч байгаа машинуудын очроос мундаг байгаа. Тэгээ бид нэр одоо биднийг бол очлуулахгүй гэж сайхан мэдтгээд. Чи Оросын хил дээр ингээд амар очролт юм байна. Тэгээ Оросууд нь ч гэсэн бас хөдөлгөөн султай маа. 5-5 машинуудыг оруулдаг. Тэгээд тэгэл очлол сууччт юм байна. За, урд нь би өнөөс түүлч хүний гал журмаар энэ хоёр орны хоорондын ажлын үеэр юм уу эсвэл засгийн газрын айлчлаар за хамгийн сүүлд өргөдөгмлийн байнгын орны ажлаар Оросын хил нөө нэвт нэвт гараа явуулсан бас яг өөрөө ингэж машинтай гарч үзэх болохоор одоо үзэж чинь Оросын тал дээр бол мундаг уудан за 8-ны үеэр бол бүр энд хоно өнжөө очилж бас гардаг гинэ. За, ингэ декларац чит бод юм бол дотор гээд. За, ингэж ямар ч хэлсэн бид өрөө Орос руу орсон. Орос руу ороод за энэгээр одоо ингэ л улаан өдөө кяхти наушки бичура ингээд орсон орлоо одоо ямар ч хэсэ. А хил дээр бас нэлээд бүдлээ. За, машин анх удаа гарч байгаа учраас айгүй ол юм шалгадтыг байна. Тэгээд машиныг арга бүтэн задалж үзэж чинь бичлэг ахуулдаг юм байна. А дээрэс нь тэр декларац дээрэс нь тэр хилийн бичиг энэ гэж байна. Мангарх ол юм бичт юм байна. Тарих хэрэгтэй дотор. Эргүүч нэг юм. Ямар ч хэсэ яалаа. Боллоо. За, тэгээд харин бас хаа очиж юм уу? Монголчууд манаас энэ тэнд байгаа юм. Хажуугаас бас өгөл мөглөхөд туслаад, элдэг анзын нэмэр ачир хийгээд хилж өгөөд. Би одоо машин юу хоёрын хооронд энэ тэр жижигхэн бүүтгэ хоёрын хооронд хичнээн ч хөвчлөн. Гуугаас. Тэгж байгаа л ямар ч зүйл юм. Гарлаа даа. За, хил гарангууд орс ахнараа бололцоо муухан арчид энэ барьдсан. Машин машин гот нолцд гоё юм уу юм. Анх удаага орж байгаа машин бол бас нэг юм арлын дугаар гэдэг юм уу тийм ээ. Одоо нөгөө Монгол улсын автоврын үндэсний төвөр одоо нөгөө үйлчлэг онцлогоор орсон тамга тэмдэг дарсан. Манайх зарим нь тамга тэмдэг дарааг явуулдаг штэ. Энэ зэрэг юмнууд ч бас одоо туйлын чухал. Тэгээд одоо бүхэл арлын дугаар одоо тэр өнг будаг эдгээр тохирол эдгээр бүгдийг нь үзэх хэрэгтэй. За, энэ маань тэгээд одоо нэг удаа ингээ ороод гарчих юм бол дараагийн удаа бол чөлөөтэй гайгүй. 333 рублийн зочд бодлоо гэдэг юм байна. Яг тийм шүү. 1500 рублийн зочтой. Хостел гэдэг чинь яг нь нөгөө нэг хүний айлын байр л нэг ор те. Нэг орны юм байна. Тэгээд хостел гэдэг нь тийм нөгөө квартир байхгүй. Зочд бодлоо биш. Оо, манай бид чи одоо Гонконг эсвэл Азийн орнууд руу, Японы орнууд руу орно гэдэг буудлын мөнгө юм үү те. Гэст хаус руу өсчдөг шүү дээ. Ерөөсө тэр байхгүй. Тэгээ нэг орны л мөнгө биш те.
нийтийн жаргалтай гэст хаус. За энэ хэсэг бол ингээд Сибирийн баруун урд хэсэг, Сибирийн хамгийн урд үзүүр хэсэг гэдэг Сибири. За ингээд Сибирийн өгөн төгсөл энд орж ичин. За эндээс цааш ингээд хойш Сибирь их л да, Сибирь юм. Настроение как впечатление? Сейчас я посмотрю, не знаю. Да, зутигдли. Да, ой, ну. За, ингэд хил гараад ирэнгүүт юуны сэлэн мөрөн болон гурван голын айс савны савнаас гарчхаар голын хүүтэн жавар байрлаад за дээрээс нь нарсан нэг ойн элчинээр дулаанараа амар гой дулаахан болж байна. За, тэгэд одоо гадаа миний тод хамгалж байгаа нэг 16-7 градусын хүүтэн байгаа болов уу юм уу янз бүрийн дулаахан болоо. Тэгээд нарсан гоо битүү нарсан гоо Сибирийн урд үзүрд агаар хэвээр янз гоо байна. Үнэхээр тасарга гоё гартай. Тэгээд гоё. Раствадор 200. Раствадор 200. Янз гоё. За иймэрхүү гоё аялал Сибирийн замаар эхлэхэндээ. За тэгээд ямар ч ойрхон улаан үд ямар байна үзэтхи. Бурайдууд маань ямар байна? Ахтун маань ямар байна? Цааша Иркутск горно. Тэгээ тий, цааша Иркутск ирхүү мөрхүү гэл ингээл. Буцаж өгдөө л Стянкар дайрны байгаль. Цаах явна. За. Ирсэн ба дулаахан байна уу? Ирсэн байгаа энэ хэсэг бол Гүсэний озеро буюу одоо Домогт нуурда Орсын ингээд за ингээд мундаг том нуур энэ бол тэр хойд уулын нам чаргалжийн харагддаг зүйлтэй ингээд нуурыг тороод амралтын баазууд их байдаг тогоор хангацсан Скойно. Да, за Гүсэний озеро дотог юм байна. Нар жаргаж байна. Фурган. Орс фурган. Я спросил у ясеня, где моя любимая ясень? Не ответил мне, качая головой. Я спросил у тополя, где моя любимая. Тополь забросал меня осеннюю листвой. Я спросил у осени, где моя любимая осень мне ответила. За энэ бидний тосч яхуу бүрэтийн нардром гэд. Бүрдром гэд бүрэтийн. Театрын хүмүүс. Моя любимая. За бидний тосч яхуу хүмүүс бол бүрэтийн жүжигчд байж байгаа. За ингээд бүрэтийн театрт ирсэн. Одоо бидрийг тусч яхаа уулзах жүжигчд маань бууж шиг хүлээгээд. Одоо нэг сургалттай байна гинэ. Тийм, сургалттай байгаа учраас бууж шиг хүлээгээд. Тэгээд сайн харуулах яваад хилээд ирсэн.
Эцэг хэд явж байна шүү дээ. Загт. Спасибо. За, хыр я. Дура, нормально. Так. За. Есть. Поздравляю тебя. Да. За, Байрла. За, абсолют. Үчин да. Энэ хүүхдүүд бороо тэлэрээ ярьж байгаа юу? Чаг хүүхдүүд. За, Оросын том сүлжээ. Абсолют байгаа, бас титан байгаа тий. Оросын абсолют бол манай Монголын номин дөө. Гранд Крю Бурбон гэдэг. Сопраны гэдэг кофе. Гайгүй үн гайгүй биш. 4-16. Чи Монгол үнгээр 16 мянган төгрөг биш тий. 16 мянган. Би кофе авчихуу. Кофе авъя. Олоодын хүмүүсийн үндсэн хоол буюу одоо манай Монголд бол чанс маханда дуртай байдаг шиг бүрээ төмс бол бууцанда дуртай. Тэгээд бууз гэдэг үгээ дандаа гой гэдэг үгтэй хамт хэл. Бууз гой тий. Хамгийн гой бууз. Энэ бидний бууз манай ийдэг бууз хамаагүй том байд юм байна. Аа бууз верхнийудин верхний риски. Верхний риски. Мантан бууз юм уу? Мантан бууз тий. Энэ одоо миний авгайн ятгай ушхай таа. Аа. Энэ хиний манай жишээ чичлэр болдагийн эхнэрийн нутгийн ушхай таа гэдэг бууз. Болдоо эхнэртэй их хаалттай. Эхнэрийн хаан нутгийн бууз дуртай шүү дээ. Энэ миний эхнэрийн нутгийн бууз гэдэг. Жий одоо бид хоёр торговын дав морох гэж байна. Манай Буратин театрын жижигчин болдоо. Бидний өнөөдөр газарчлаад явж байгаа. Тэгээд тээр зам товчлоод алхах гэж байгаа. Аа тэгээд орсоор сайхан өгчсөн байна уу? Бидний нэг бол улаан одоо жижигхэн энүү хүмүүс Бурат гэж үүдэл. Зам харилцааг юм. Тэгээд заа тэгээд энд бүр дээр юм трамвай. Явж дээ. Тэгээд давхар замууд тавьчихсан. Зам арилцсан янз бүрийн юм болсон. Тармаа байна. Тардаа уусан. Тобосан. Одоо бол сайхан болсон байна. Миний мэдих хуучин улаа өдөөс. Хамаагүй дээ. Тэгээ бас л хуучин шинэ хоёр нь холдсон бас их сонин сэтгэл төрж байна. Юу улаа өдөд ирсэнээс хойш надаа бол өнгөрсөн цаг үед эргээд очицсан юм шиг. Эргээд 80 онд очицсан юм шиг санагдаж байна. Байшин барилга нь харахаар яг л нөгөө социализмын үе юм аа. Санаа мараа. Дээрээс нь энэ чи хөөхөө. Орсын хуучны гой гой маш шүү. Явж чинь. За дээрээс нь бас нэг сайшаа уустай их сайхан санагдаж байгаа юм. Миний өмнөх 10 жилийн өмнө ирж исэн улаан өдөөс одоогийн улаан өдрийн залуучууд Бурайт хилээ мундаг сайн сэргээсэн байна. Хоорондоо 10 жилийн өмнө бол бүрээ дээр ярьдаг хүн баг хаврахан дан орсоор ярьдаг байсан. Одоо бол бүгд хоорондоо бүрээ дээр ярьж байна.
Зарим бурайдууд нь бүр сургалтанд явчихна гэж байна. Өөр Монгол бас ийм хөдөлгөөр ирсэн байсан. Монгол хэлээр сэргийгээд хятадлаар ярихгүй монголоор ярих гэдэг үсэн болол. Одоо энд бас бурайдууд ярьж бас юугаар монгол хэлээр ярина. Тэгээд их хэлээр сэргийж аавна гэж залуучууд бүг зүтгэж байгаа юм байна. Тэрнийш үрдэн бас их гарсан. Бурай залуучуудыг харахад бол би бол сэтгэл их сэргийж сайхан санагдчихэд. Улаан удал дэлгүүрээс хэрэггүй юм байна. Энд бол ерөөсө тэр чигтээ хаттим бараа. Байт юм хаасаг уу л хаттим бараа. Китайский, китайский гэл. Добрый день. Добрый день. Нельзя снимать? Не, спать. За, одоо бид нэр театр үзэх гэж байгаа. За, энэ одоо ингэ Бурятын ардын жүжигчин Баяртай Яндаанаа гэж одоо манай Монголын болдөрдөн луга одоо яг юм олны хайр. За Бурятын ардын жүжигчин Баяртай Яндаанаа тий. Тэгээд залуу. Одоо ингэ тоглолт байна. Манай хайц байна. Ийм өндөр. Ой яа. Ариг бапуу за. Сайн байна. Сайн байна. За энэ хүн бол одоо энэ Бүрэдэ ардын жүжигч яг одоо энэ бүр төрлийн би юу гэж худлаар ярьж байгаа. Худлаар. Одоо энэ манай Олег Бабуй ах юм бас нэг насны ой болж байгаа. Иблээ. Тэгээ хэдэн нас үгээ би хэлэхгүй байгаа даа. Хэлэхгүй юу? Тий. Одоо сор хүм. Би удааны хүм. За за. 65. 65. Тий. Театр үзчихээ. Энэ доторх байдаг цайны газарт нь очиж. Гоорма. За цайны газар. Пирожкичку. Ча, пирожки. Покроим махта пирожки. Уже хочу беру. Сам. Вот это хочу. Ну я даже сарахгүй шүү. Бари. Я. Мин уран уран. Өөрөө хэлсэн. Тэгэхээр нэг юм хуурсан. Заа зурсан. Энэ шинэ хэрчгэлээр сан гэх юм. Үжин оронд нь мөнгө хөхгүй зоо. Яа энэ нөө хорын гарах хэрэгтэй шүү дээ. Тийм зүйд байна шүү дээ. Зүйд мөнгө. За. За аваад явгаарай цай.
Гой бэлэг энэ нөө зэтгэд хотог бэлгэн давхад заавал оронд нь юм өгдөг өстө. Тийм хорын гараа хэрэг ш. Тэ. Ямар нэг хааш нь алдаа юу? Одоо тоглолт үзэх гэж юмэг хор гараар норч. Бүлцэн. Ой, үсэний надаа хотог өгдөг ахгүй. Ханда Мурия жена Улыбнете дед Ангер шубуне Ханданан Алтанг мамаре Хинде Ардын жүжигчин Юрий Нарбаев гэдэг. Манай төвшингийн найз болсон.
танилцуулсан найз байж. Дорж шаг дуурав. За энэ очир шаг дуурав өчтөрөө бас байсан. Бид нэг ирж ирэхэд тосч авч ирсэн. Тэ? Жаргал радна юм байх бах тэ. Тойна гарийн матлаад тийгнэ. Баярлалаа бараа. Ингээ за ингэ өрөөдөн жүжигчил. Өчтөрөөс бидний алдагтаа онц тоссон байх шүү тэ. Сая ингэ жүжигний аяг гой санагдлаа. Дунд нь ойлаад амар өрөвдлөө амар гой санагдлаа. Ямар ч гой цохолё. Тэр хитгэн бокс юм хайрцагаар тэр тайзны орчныг натураг ямар гой эзгэж юм. Амар нүсэр тайзмаа зүүч хэрэггүй байхгүй гэсэн мэтлөө үндсэн санаагаа ерөөсөө нэг 30 шиг дөрүүлж хайрцагийн тусламжтайгаар бүгдийг нь ойлгуулад бүгдийг нь тоглоод тгээ гаргач. Үнэхээр гой жүжиг байлаа. Гойч театрын гойч жүжигчд байна. Гойч жүжиг юм. Стори хэдэн жил ийм гоё юм үтсэн сэтгэл их дүүрэн байна. Одоо дахиад цааш яана. За энэ одоо дахиад орон аялал гарсан. За манай шинэ брэд найзууд орон аялалд гарсан. Ингээд сая зам дээрээс гарч ирээд тэгээд тусч аваад одоо нэг тийш аваад явж байгаа. Хаашаа явж байгаа бүгд. Ай, сайн байна уу? Сайн байна уу? За хүүдүү. Эе, манай мөрөөд үзэг монголоор мэдэхээр их гоё тийм сайн байна уу? Сайн байна уу? Тий, сайн байна. Хали. Ай, гоё үсэн. Сайн байна уу? Прекрасно жишээ да. Яарсан яарсан сурах гэдэг ингээд. Ордоор хань хүмүүс да. Тий. За ингээд үнийг аваад явчихаа. Монгол орнд маш их халуун баярыг хөргөж байна. Аха, тийм бэлээ. Би гэхэд лупсэнэ, жамсэрнэ дарим гэж. Аха. Монголын ардынд халуун мэндэ хөрвж байна. Тий нэ, бултандад нэ халуун мэндэ. За. Бурят орон ирже, амарже. Холын нэ барже, баярым нэ авже явыт та. Аха. Цаанга дустаа хүн. Аа, бидний тэ гадчилж яваа, жолоочж яваа бүсгүй мэнчлэг харлаа. За Монгол орондоо бүх одоо ахтунуртаа бүрээд одоо энийг сайхан юм нь Монгол хүмүүс дандаа ахтуу гэж ярьдаг. Бүх ахтунуртаа Монгол ахтунуртаа мэнчилж юм гэдэг. Тэгээ бүх Монгол ахтунуртаа мэнчилж юм. Мэнчилж байна. Ахас ахтнаа үгшээ ахнараа дүүнрээ болтойтне амаршилж байна бэ? Бурьядар нь хоо. За. Юу сэтгэл хөдлөгдөд байгаа байхгүй юу? Сэтгэлд их сайхан ингээд нэг бидний тэндээс ингээд холын холоос орсоос өөр Монголоос халингаас Бурадас туугаас ингээд ахтуу ахтуу гэдгээр ингээд сэтгэл сайхан байдаг тий. Тийм ээ сэтгэл гоё. Бид нэг ард зон гэж шавдъя да. Тийм ээ бултандад нэ халуун амар мэндэ. Бид нэг өвтэ итэ дунда харилсаатэ. Хорлдж зугаалж олон олон жилнүүд үхивүүд хэн юм харгы харуулж явах юм нэ болдгоо. За одоо Шинийн улаан уудт явж гин энэ трамвайны зам. Хотын голоор ийм трамвай явдаг. Энэ утасны энэ дээр харж байгаа юу? Тэгээд энэ улаан уудынх нь юу яах юм бэ? Мөсөө зүйлхгүй юм ба. Амар мөсдө. Амар мөсдө. Энэ сгой гэдэлч чайхана чайхана орсын сүлжээ баарны нэг чайхана иштэн пласти нац европа манай Улаанбаатарын шүлэндөө гэр салбар байд юм байна Шүлэндөө гэвч. Оо энэ Арбатын гудамжинд ороод чи хов оосон ба штэ. А? Юу ч хов оос. За
тратория, интария, домашняя кухня, пицца, паста, лазанья. Он чего чахко? Утро этим то. Товары для мужчин. Да, представьте. Азиатско-Тихоокеанский банк. Хочный башен. За национальный сувенир их сиим гатар усин че. Орсун че байдгүй. Хачич. Энэ одоо Этуал мегафон гэсэн. Ийм гатар. За тэгэл. Хогн яолах. Хогн арботын гуд маар л яваад байгаа юм шүү тэгэл. Шеф мас балкон три гоёс мөнөө. Мастер оптик. Это Арбатная улица, да? Я вас слышу, да? Это Арбатная улица, да? Да, Арбатная улица. Почему здесь ничего нету? А, в смысле ничего нету? А? Здесь ничего нету, почему? Ну, как бы вот памятник, как бы. Там памятник, как бы. А это улица Ленина. Да? Да. Там спасибо почти. Вам вообще, да? До свидания. Да. Пуховики. Мужской, женский. За, ты еще зашли, говорит. Слушай, ты дурин зашел. Во. Этот раз тум-тум, это урчина. За, ты еще зашли, ты. Еще. А, бас, барыг энэ хэдэрчсэн биш. Тэгэхээр аа барыг эндээс төвөрөөд барыг энэ хэдэрчсэн биш. Дүүрэн заасан биш. Өнгөрсөн цагийн сүвшээ. Цагийн сүвшээ гэж. Тий. Одоо манай улс бас нэг хил хөдлөлтийн үеийн бас нэг тийм түүхвэ штэ. Тэр дэй айтгаад байна бүрээд ч гэсэн тэр шуурга тэр салхил тойрог дайрсан ба. Тэгээ энэ тухай өгүүлсэн энэ эдний одоо асар маш сайн жүжиг. Манай Монголын гэгээ муузад одоо энэ бурдрамын манай бүрээд энэ театрын найруулагч гэгээ мууз авсан гол төрийн жүжигч ардын жүжигч баяртай яндаа бас энэ жүжигээрээ гэгээ мууз авсан хамтлаа. Ийм юм хамтлаа. Тэгээд өнөөдөр энэ тоглолтод бол маш олон жүжигч манай гоогоор орох юм шиг өнөөдөр. Тэ. За ингээд жүжиг үзэх гээд тайзны артлын жүжигчдийн арын өрөөнд жүжигчтэй хараа сууж байна. Энэ уулын од хүмүүс чи амьдэр нь харахаа. Татаа зүжиг чин бориад хөөсэй зүжиг юм. Ийм хүн. Яг шиг. Болох үзэн. Болох үзэн. За Монгол төмөндөө мэд хүргэе. Мэндөө Монгол ард түмэнд амар мэд хүргэж байна. Ор ирхэ байхан. Хайж лээ таныгаа бүгд итнэ бүгд итнэ. А хайх нь амар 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 л жин амар. Амарсэлж байна. Чаа нэг үр ингэж жүжиг үзэх гэж байгаа хүмүүс. Ирч юм. Өдөр болгоо ямар нэгэн тоглолт байна. Тэгээд маш сайн үздэг хүмүүс нь. Үзэгч ихтэй. Тэгээд театрт
Тоглохтой энэ бас орс хэлээр биш яг. Үндсэн бүрээд хэлээр тоглож байгаа. Тэр нь бас их гоё санагдсан. Thank you.
зовлон үтсэн хартам аимштай их зовсон. Тэгээ сая ингээ түүх дээрээс нь жүжиг дээрээс энэ бурайдын зовлон үтсэн хартам үзсэн чинь сэтгэл хөдлөө өлмс гараад тэгээд дараа нь юу аа алгаа хорслолт ачлаа ботхоор их гоё үйсэн тийм анхудаага ер нь баг амдралтай анхудаа их сэтгэл үзсэн баг. Тэгээд мэдгүй би заримдаа театр үзэхэр хашгалдаад ах шиг хитгийг хашгалдаад өвцөд байсан даа. Энд бол аюу гоё ингийн гоё үлээ.